Чанар хөдөлгөөгөр дэлхийд хэргүүлдэг Орос булган шүбийг өнгө загварын өргөн сонголтоогоор та бүхэнд санал болгож байна. Булган шүб Орос дэлгүүр сар шинийн баярыг ухтан Монголд анхудаа хандсан хормон салдаг салдаггүй мөн урт богн төрөл бүрийн булган шүбэндээ 10% хямдралтай өргөтгсөн худалдаа зарлаж байгааг дуулгахад таатай байна. Эрхэмсэг бүсгүйчүүдийн нэр төрийн баталгаа хэрэглээний үндсэнийг тодорхойлох Орос булган шүбнүүдийг та бүхэн хямдралтай авахаас гадна Store Pay application ашиглан урьдчилгаагүй хүүгүүгээр 4% төлөх нөхцлөөр авах боломжтой. Сар шинээс өмнө их нэрийн ээжийгээ баярлуулах хүсэлтэй залуусч булган шүб орт дэлгүүрийг зориороо хямдралтай лизентэй худалдаа 2-р сарын 20-ны өдрийг хүртэл өдөр бүр явагдаж байна. Хамгийн чанартай орс шүбэг Grand Plaza худалдааны төвийн 2-р давхрын 211-ын тод булган шүб орс дэлгүүрээс худалдаа авах боломжтой. Дэлгэрэнгүй мэдээллийг дэлгүүрийн пэйж хуудсуулан 99-755-11 дугаарыг утсаар лавлаарай.